Эй, йоу, юу байсан guys? TJ Ben за. Тэгэхээр өнөөдрийн бичлэгээр та бүхний маш ихээр комментэн дээр бичиж надад санал асуултууд илгэж ирсэн. Secret Neighbor цувралын энэ чадад дөрөвдөг дугаар. Дөрөвдөг эпизод авах гэж байна. За, тэгээд өнөөдрийн бичлэг маань миний эпизод 1-ийг надад орж ирсэн. Эпизод 1-ээс юугаараа ялгаатай вэ? 2-оос юугаараа ялгаатай вэ? 3-оос юугаараа ялгаатай вэ гэх юм бол 1-дүгээрт бүх слайд маань дүүрсэн байгаа. Бид өнөөдөр зургуулаа тавхална. Тэгээд өнөөдрийн бичлэг маань манай Discord серверийн Кобра гэдэг манайс. Тэгээд айлинкс ах. Энэ асуултын тэмдгүүд нь бол Кас ах. Тэгээд би. Тэгээд PlayFX гэдэг бас шинэ YouTuber залуу. Тэгээд манай Nef гэсэн бид 6 өнөөдөр тоглох болно. Тэгээд бүгдээрээ зургуулаа тоглох нь маш сонирхолтой байх. Тэгээд бас нэг шинэ юм нь бид рүү дүмэн тоглож байгаагүй шинэ map-ын дээр тоглоно. Тэгэхээр хаана юу байгааг нь хинч мэдэхгүй. Даа нэг темирхүү шинэ юмнууд байна. За, тэгээд өнөөдөр имчлэгийг сонирхолтой байна гэж найдаж байна. Тэгээд хэдүүлээ бичлэрүүгээ орцгоё. Зак тэгээ хэдэл лоббид ороод бустай байсан байна. Тэгээд энэ удаагийн шинэхэн map маань Return of the Ghost гэв нөө. Ийм map дээр энэ төр бидний хинж тоглож үзээг болохоор тэгээд бас юу н хаа нэгэн мэдхгүй маш сонирхолтой reaction гарах байх гэж бодож байна. Тэгээ би бас шинэ баатартай болсон байгаа. Тэгээсээ. Арай. Нэр ийм миний хуучин баатарыг аваа тэгээ энэ баатар бол ихэнхдээ юу болдог? Neighbor болдог болохоор Nerf энэ удаад Neighbor болох аа. Тэгээ Nerf сэрте. За тэгээд тэгээ энэ баатарын хүчин чадлыг юм бол одоо ингээд над руу юм шидгэд би тэрийг буцаагаад шидэж чадна. Тэгээд би Neighbor-ыг 3 удаа онсон тохиолдолд Neighbor-т нэг удаа баригдахад тэнцээсээ зүгтж чадна гэд нэг удааг амтай болно гэсэн үг. За ерөнхийдөө нэг тиймэрхүү хөөрхөн скилтэй хүүхэд байна. Зак тэгээд хэдүүлээ. Map руу орцгоё. Тичи. Ха. Сэвтэ. За яаш гээш. А тэгээд хүмүүсээс коммент дээр бичдэг болсон юм лээ. Тичи сэвтэ гээд. Одоо тэрийг болох хэрэгтэй. Тэгээд одооноос эхлээд айлинг сэвтэ гээд манайхан бичээр үзье. Аа. Аа надад мэд чаа би уу юу үйдтэ. Сэвгүү. Сэвтэ л гэдэг байсан. Сэвтэ. За. Hello. За, ингээд та бүхний харж байгаачлаа би энэ удаад хүүхд толсон байна. Тэгээд кид гээд гарч ирсэн. Хуучин байшин л биш үү? Хуучин тэр. Аа? Аа, гуйн. Гуйн. Хуучин биш юм уу? Биш үү? Энд тлийн өөрөн шал өөр байна. Наач яа хуучин таадаг. Аа, хуучнаас өөр юм байна. Өөр юм байна үү? Оо, галтай байна. Амар адилхан юм аа. Аа, ий шиг ийм юм байдаг шүү дээ. Вау. Оо. Яг энэ үүдний хэсэг нь амар ажиллах юм тий. За, тэгэхээр бид нарт өнөөдөр 2 шаардлахур, 3 цэгэрлэхур, 1 улаан тэлхур хэрэгтэй юм байна. Улаан болсон болж явчихна. Би сая нэг цус хин. 2 мэдээ болчих юм уу? Дата тэлхур. Оо, энэ минь бол шал өөр юм байна. Ялт ч өөр map байна. Шалрын. За. Тийч. Одоо тэгээ сураагүй биш. Шүүгэнүүдийг бол уудлаад нэгжээд явна. Сураагүй биш тэгэл одоо хүүхдээ баригдаа гэж. Key card-аар тэр нэг хатоодыг онгойлсон. Арай. За, аль нэг key card авсан. Энийг яг нуух гэсэн чинь лайв болж би тэрийг харъя. Би тест энийн юу нөгөө битан битан шүү төмпөн. Битан шүү төмпөн. Төмпөн юу яла штэ. Шинээр ингэж тогтож болдго болов уу? Оо. Бишээ төмпөн. Оо, энэ аль нэг хада буст авсан юм чинь. Зя хөөе, нэг халаа гана. Аа, энд байна. Нэг хаа. Нэгийнх нь кек ард надаа 2 байна. Нэг халаанууд онгоолоорой. Хаалга. Ээл нахын надаа орчингуудаа шууд хаалга хаацнаа чинь. Нэг хүн сэвтэ шүү. За, тэгээд өнөөдөр бас бидний ярьсан нэг дүрэн маань бид нар нийтдээ 6 карт байгаа. Биш ээ, 6 тэлхүр байгаа. Тэгээд нэг тэлхүр хаалга нээх болгонд neighbor маань нэг хүүхэд барьж идэх гэсэн үг. Идэгчгүй л байх та арай ч идэхгүй бах ёо ингэж чигч. Оо. Тэгээд барьж чадах болоо да. Харин ястай. Тэ чи болоод надтай хэр нэг хайрх яваа да. Тэгээд энэ тоглоомны өмнөх бичлэг дээр хэллээ яа л энэ тоглоомны гол дүрэн бол хинт идэг. Үй, энд та дэлгүүртэй шүү дээ. Наад ягаад дэлгүүрээ нуугаад байгаа.
Яга бидэрт хэлэхгүй байгаа. Би энийг идэж зогтох гээд байгаа ч. Аа, хотлаа дөлгөөрөө нуугаад. Энэ энэ айл гэсэн зэрэгтэй. Би дахиад нёгийг олж ижил хийн. Кек картыг авда нёг. Аа, надаа хоёул хоёр хоёул байгаа. Би нэг кобра авчих. Кобра. За, айл нэг би одоо яг сонсож байгаа шүү. Та наадаа нэгэрээ. Нэг нэг. Би нэгхгүй. Би юу яа? Хоёрыг олж ижил давхар нэг. Хотлаа яг сэвтэй. Чи өрөө сэв. Би бол надаас ямар ч сэв үнэрч байна. Аа. Тэгээ тэгээ. Сэвтэй. Арай ёо ятгаатай. Тус надад хоёрын карт бүр арай л их олдод байна. Тэгээ хоёрыг ядчих. Хоёрыг онгойлгох шүү дээ. Чи ямар харин би онгойлгох чадахгүй шүү дээ. Халдахгүй. Ядчих би амар намх юм аа. Энийг шүүгээ онгойлгох чад үсрээл харахгүй бол бүр харагдахгүй дотор юу байна. Яг чадахгүй байсан. За нэбэр юу яахгүй шүү заяа. Бид нар карт хийгээг байгаа учраас биш э түлхүүр хийгээг байгаа учраас бити бариарэ. DJ Эднаха. Эднаха та өөрөө өөртөө хэлээд байгаа юм аа шин. Аа. Би дөрвөн дахиад танилцуулсан өөр юм байна. Аа, эдгээр бүгдийн нэгдсэн байна. Ой. Ой, сэний кей карт чи авцсан уу? Тийм. Ой, миний түлхүүр хатчихва. Аа, хоттай байна та. Нерв өгөөч. Ой, энэ аа зугчлаа ой. Ой, хийхгүй ой. Яа. Ой, хийхгүй. Бэ чи хоёроор нь цуглуулж байгаа хийх гээд энэ зэрэг. Тэгвэл нэг нь байна. Үгүй чи үгүй. А нэр сэвтэй шүү. Нэр сэвтэй. Нэр сэвтэй ой. Би очио нээчих. Үгүй нээхгүй ой. Бэ чи. А наад нэр чард хотлоо нээчихгүйтэй шүүд. Шууд зарах гэж тийм. Нэпор. Ой. Нэпор. Хаач ч аваа зүхтээд нь штэ ой. Миний төлхөрийг авснаа зүхтчлээ ой. Ой. Ой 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 чи ботач үгүй. Үин ямар энэ ямар сурцсан энэ бүр суугаад сурц ямар шир юм бэ оо чи өгөөч чи хөөе өгөөч чи хөөе оо энэ бүр тавхаар гараас сурцсан ээ оо энэ бүр ара шэрлээ зүхтаад байдаг шүү ой за нэрф юм байна да баг ёо би энэ нэмэр ээ за тэгээ сурж сураг он одоо наа чи шууд эргэж хараад таних хөн Сорагон биш энэ шүүгэнүүдийг бол дорн дор нь уутлаа дуутлаа жижиг сайжиг хайгаа. Хоёрын кейкэр тэн үү? Бэ, надад байна. Маш их дэш 3 дахь хурлаа гараад төр. А чи намайг 3 дахь хурд гаргаж ирж яах гэдэг наав. Наг алах гэдэг. Хийн төхөд тэр хин блэ? Нэпор юу ядгүй шүү. Нөгөө юм даавар гарч чаддаг уу? Тэгэхээр а трав чи чаддаг юм уу? Сооч юм. Сооч юм нөгөө одоо нөгөө гаражийн оо улаан карт. Чи улаан төхөр. Улаан төхөр болсон. Аваад хадгалчих. Хоёрыг олохоор л хийгээд сүлэмчи. Аа та хотлаа яг. Ой наа хараа яа. Ийц ч болохгүй тэр хэцүү юм аа. Ой би өгцөн шүү. Би өгцөн шүү. Ваа. Нэр фүгцэн юм уу? Аа. Оо юу бариулсан юм уу? What? Чи тэгээд хинэг гэдгийг харсан уу? Харсан уу? Акта одоо хэлж болохгүй гэдэг үгсэн хүн бол юм хэдэг чимээгүй байж байгаа ч гэдэг байгаа. Үгсэн чи яг нь муухай хэлчихээ. Перулсан хүн маа. Үшин юу дуурайд байна? За 3-ын цаашд өөрөө харсан уу guys? 3-ын цаашд өөрөө байх гээд. 3-ын цааш бүгд бүгдэн онголгоцсон. 3-ын цааш дээр байвал 2-ыг тоогоо шүү. Хөөш эдлэх надад улаан тэлхүр байна. Хоёул очиад зэрэг онголох юм байх юм. Хөөш би харин тэлхүрөө дүр байна. Үгүйш гарддаг юм байна. Надад зэрэг тэлхүр байна. Хоёул аа юу? Аха. Онголгоцчих юм уу? Таа. Хөөй хитэн тэлхүр дутуу байгаа. Аа одоо тавд дутуу шүү дээ. Хөөш би яад нэг юм. Харин тэ. Ой, гурах байгаа шүү. Гурах энэ дээр бүр дээр байна. Someone help me, please. Someone help me. Someone. За одоо тэгэхэд 3. Одоо 4 юм байна, fuck. Ямар нэг юм гээ. Одоо биш үү, тэ. Аа, 2 шар 2 цэнхэр. Йоо, энэ эффект ягаад наваад байгаа гэдэг юм бэ? За, хич. Би юу хийх болохоор дагж штэ. Аа, гоцсан. Яг байсан. Тэр өөр төмний тоглоомыг тоглож байсан сургалтай байсан шүү. Төө яна барьчлаа. Ээ тэлхүүрээ хий. Төө яагаад даваад байгаагүй гэдэг юм бэ? Тэлхүүрээ хий гэж. Намайг таагүй гэдэг хэж юм. Why are you
하이오론. 이나 가산 나 거짜 간 기딘 즉식. 아 이님. 아. 아. 아 잘했다. 희게 희게치. 자 우리 커피에서 그걸. 자, 자 아따 아따 걸칸. 아따 걸칸. 혹시 말이 건가치 좀 쉬어. 어떻게 간츠노? 어떤 간츠? 지글지글지글지글지글. 어떤 징크 터트지노? 아, 내 이거 보지. 자, 저 비약 니크 부스한 것들을 터트지 보고 있대. 아이텍스 쓰시대. 오, 오, 이 노란 티크 니겐 하이차드 였어, 헤. 혹시 커브 어떤 야무리 야무리 티크 있대, 그치? 아, 간츠는 징크 울츠인데요. 어, 비슷한 노란 티크 움츠. 아이스팀은 나도 소란 울츠. 야나. 사이. 비트넷 도슨 би бүр энэ нэг сонир газар шүү. Биднэрт бол цаг маш их байгаа. Би энэ зоосыг яах юм бол гэж бодоодсэн чинь цаг байгаад байна. Нейпорт амар ашигтай шүү. Цаг их байгаа ч гэсэн цаг их цагт олон хөтлөрч байна. Надад би ерөөсө хинтэй ч ойртохгүй. Бүгдээрээ надаас зайгаа бэр. Ай. Ай. Нин дэше би яаж гэх юм бол. Би мапа мэдгүй болохоор жоо хитцүү маа. Би ингээд ерөөсө явсан газараа хит дахиж явлаа. Ерсекэн миний биш тэр санд нь биний гацраа л иргээ яваадс. Харин яг тэгтээ юм аа. За энэ байшингээ юу нэр бүр нь харагдахгүй шүүхтэй. Дэвэр мембер лөө яаж гардыг юм болоо. Энэ ямар үнийн дэр нь харагдав? Яврынх нь харагдахгүй. Ста мэдгүй. Тэр талаар бол ста мэд мэдээл алга. Аа, нэбэр олчоор нэг хүмүүс инээр харагдаж штэ. Аа. Чи ямар дээс харагдаад байна аа? Дата гацхан эликс л гэж харагдаад. Аа. Бид авто натро жигэж мэгэл байдаг шүү. Сурцсан мөр. Сурцсан байна. Энэ хаалтаа болоо. Хүний ингэтэл нь. Би сая манахаас хин баригчлаа. Би. Нэр чи нөгөө юу яадаг те? Кобра ната хагалтаа. Таалаа. Оо нөгөө юу галтлаа үй. Үе эн чи онгорхой цаг үйс юм шүү. Оо хөөрхөд л хүр. Йоо унцно. Унцаа. За дараа тэрэг болчих дөө. Үгүй шин чи орцсон өөр шүү дээ. Орцсон өөр. Төрөүний миний орцсон. Ээ. Ямар ч нэг. Ой цаашаа орой. Ээ. Танаач сэвтэ шүү. Яатраа. Сэвтэ. Яатраа. Би чиг хоёр нэр эргэ харсан чи баригдсан гот ээ чи гэсэн. Инэлт бүр амар байна. Сэ инэлт бүр амар. Нэг эвгүй явчих. Яа, ёо, та нарын надад итгээгүүдтэй харамсан да. Хүш энэ байсан чи ингээл болчихж байгаа юм уу? Угасаа харамсаад эхэлсэн. Би баада ингээл байсан ингээл бүх. Байсан ингээл гацур мод цод байгаад их юм. Тийш энэ яаж гард юм болов? Баяр тий энэ дэше гарч үзэх юм. Энд бас уутлаагүй. Би гарцсан шүү дээ. А? Би гарцсан шүү дээ. Тэ. А нэйперуд бол гарч чадна л да. Оо. Нэйперуд амар ийз гарддаг хөөхгүй. Neighbor-д гардаг гэсэн миний арт эффект явж байгаа шиг. Юу вэ? Хоёр neighbor аа. Neighbor-д нүдтэй. Тэсээ бухчлаа шүү. Өөр шаардлахур байдаг юм шиг. Үшин дээш яаж гард юм бэ? Zebra нэш ингэ гарчлаа. Оо, энэ ара. Би чамруулаа байж. Zebra нэш. Zebra нэш. Zebra нэш. Нони? Омай ва моу синдэйру. Пяк. Оо. Одоо бүр ин гөлөг гөлөг дуудаж байна шээ. Зебран. Бүш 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 бүш. Аа. Ой та нэг юм яа. Биш юм буст мөс толоод л өчөө тайтч. Э, алхаар яа дээ. Энэ алхаар яа дээ. Алхаар оо. Одоо хатаас латдаг байгаа да. За. Их зүг хичээл. За за бараг тэгвэл тэр дээвэр дээр ганхаас бараг бусд газруудаар нь би овчж байгаа юм шиг байна. Түшээ чи наана яагаад энийг хагалчихв? Аа яа над I don't know. Тэр хил баригдчихв. Баригдаг. Үгүй нараа энэ яг гардаг газар дээр slow хайчих юм ямар зөв гар бай. Хин хайсан. Кобра, кобра. Цаг дуусахад л neighbor-ын барихгүй бол биш тэнд тэний хүүг баригдсан байшин тэр яагаад анхааруулгыг асуудаг. Үгүй наач чи өндрөөс унаад шууд шалан дээр тэр revive хийж босож болохгүй мó? Босчлаа босчлаа. Аа зүт. Үйнд яа цэлээ. Оо банаан их. Энэ банаан. Йой. А? Шууны өөр. Хоо. Өө та нар энийг ухчих юм шүү дээ. Үшээ.
Өш тендер гарч ирсэн байна. Ямар гоё. Хатууд нааш. Йоо, байшин гээд тонх монх бүр арай л next level. Өө, ингээд нэг шинэ юм руу орчлоо гэхэлэр яг нөө саяних ухсан өрөөрөө буцаад орчих юм. За, neighborlim бол би neighborlim бол хаалган дээр хүрээд ирчихээ. Би сүүлийн төлхөрийг хийлээ. What? Нэр юм уу? Neighborlim бол шүү. Neighborlim бол гэж юу гэсэн үг юм тэгэхээр. Өөр хаалган дээр авирчин готой хүүхдгийг алах гэдэг юм шүү. Юу гэж тээ тийм том аа, тийм том газар чинь зогтчих чадсан шүү дээ. За, хүмүүс нараа What? Яг чи энэ дээр юу хийж байна? Наа чи улаан төхөр. Зүгээр өөрөө. Би юм асуу юу? Зүгээр өөрөө цаг байга. Энэ нэр энэ кобра яг зэрэгтэй. Үш над кобра чи яг юу юм бэ нөө? Наа чи яг энэ дуудаж авчирч байгаад яг бэрж авах гэдэг нь. Би дуудчихтээ. Пүш би чи юу одоо тэгээд нэг цинкрэн хэрвээ бэт та ээлнах. Одоо нэг цинкрэн хэрвээ нэйбэр байвал нэг цинкрэн нэйбэр байвал а хутлаа чи өөрөө нэйбэр. Нэйбэр цинкрэн хүр авсан юм шүү. Хэмэрчлээ. Химбэ? Кобра яа касаах юм бэ? Яг нэйбэр мөл хүрээд бэ гэж байгаа нэйбэр нэг харах гэжсахгүй юу? Гарч чадсангүй. За манайхан жигэл. За би энэ байшингаа энд би нэрээ үнэхээр төөрөлд эсрэл явж байна. Нүү нөгөө ертөнцид туулсан юм бэ? Хадчих. Нөгөө ертөнциос ирж байгаа юм шууд гэж. Хөшин дээшээ би ингэ гарч үзсэн юм болов. Тэсэг бууга гараг үзэх юм болохгүй. Тийч буц буц буц. Тийч буц. Нанаас буу. Одоо тэр нэг улаан нэг левер байгааз нан нэг улаан өдөрч харсан. Чигээр. А яг чигээр. А наата таадаа шүү дээ. Вау. Одоо чадчих иргэн. Оо. Заг. Чи бүр дээвэр дээр гарцсан уу тийч? Үгүй би энэ манс номын санг өрөө. Дээ. You what? Дээ. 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 Buddy you're a boy make a big noise. Юу юм бэ? Эфикс баригдсан уу? Хүш яна ээлдэ хойлтно үдцсэн үү? На касаахч сайж байгаа чив чимээг байгаад байсан арда яг чимээг үү? Касаа юм байна штэ. Касаа юм байна. Гэхдээ мэдхгүй. Чисээ. Хөөе, чи яг намайг болоод нөөе. Оо, энэ бод юм уу? Чи болоод намайг барахад нөгөө юу? Үгүй. Хөөе. Би дэшээ гарч үзэл та. Хөө би чи. Би чи ээлнэ хадаа нөгөө нэг ин. Гөхөө. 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 Бишээ гөхөө. Ээ хирээ. А хирээ. Юу гөхөө вэ? Миний өгсөн одоо болоо миний өгсөн заяо. Чи одоо бол өгсөн. Тийм бай чи юу юм бэ? Цаава. Йоо. It was at this moment that he knew. He fucked up. Йе за. За. Йоо, баруудлаа. Өч надсаа цигэрдлхүр явж ирсэн шүү дээ. Танд байсан юм уу та надад хэлэхгүй яас. Йе. Үс ямар хордог гүрээд төрөө эргэж хараад юм шилтчих гэсэн чи. Ноо. Би чамаг бас байж магадгүй гэж бодоод хэлэхгүй. Газар тухай сайн надад хэлчихсэн. Яг хасаа байсан шүү дээ чимиг байгаадсан. Тийм байж дээ. Яа, ямар мохлгүүр дээр тоглолт эргэжлээ шүү. Газар болох бүр амар тактикт орж ирж байгаа юм. Эхнээсээ л дуугарч ховирдаг. Я зургт олч хувраад хоёр яг өсөж гардаг дээр доор нь зургт олцсон нь үгүй. Тийм үү? Юу болж өрд юм уу? Тий, хувраад, хуврна. Ваа. Ваа. Яг ингээд хоёр өсөрт яг өсөрт гардаг дээр чинь ингээд доор нь орсон. Тэгээд хоёрыг өсөрт гарангүй чи араас чинь хувраа барьчихлаа. Бисаа эргэж хараад нөгөө 3 удаа оноод тэгээд баригдуулж мултарчих гэсэн тактик хэрэгжүүлэх гэсэн боловч дэндүү хурдан байлаа. Сая юу я чамаг бас байж магадгүй гэж битлэхүр байгаа хэлэхгүй чам яг би олцоод буцчихжээс байхгүй юу тэгсэн чи чи гараад ирэхгүй дингэд би чамд итгэхгүй ээ явчих гэсэн чинь сая оны бест барьж дээ яа эмэр эмэр за банг банг ялан чиж байх уу энэ удаа та хоцогцлоо тэ гэдэг яг вэ гэдэг касогийн бүр одоо хүртэл ингэ дараа ярих гараа наач одоо хүртэл ярихгүй. За ясан үнэ сэтгэлдлийг сонсё. Ер нь ямар хөө тактик барьж яаж ядав? Араа бүр ярихгүй бүр ярихгүй шүү. Үнэ сэтгэл байж шүү.
За. Энэ хүн бүр ярихгүйгээр шийдсэн юм байна. За, guys, тэгээд өнөөдрийн бичлэгээ энд хүрээд өндөрлөе. Аа, бичлэгт оролцсон Alinx, Cobra, Nerf, FX болон Casbach нартай баярлалаа. Тэгээд дараа дараачаа сонирхолтой бичлэг дуудацгаая. Тэгээд яа, хойдгцсан муухай. За, тэгээд энэний дараачийн эпизод болох 5 дахь эпизод Alinx-ах их төр болох уу? Casbach төр болох уу? Надтер орно. Alinx-ах их төр орох болно. Тэгээд тэрнээр бас энэ map дээр гэдэг өөр хүн юу болоод үзэх бол мэдгүй яг болох юм хэлж мэдгүй байна. За тэгээд дараа дараачхан сонирхолтой биш өдрөөр уулзцгаая. TJ байла. Peace out guys. TJ. А. Сүвсэ. Ай.